Асар тэнгэрийн амраг ураан хаан хөхүүлнаас архалаатай юм шиг мөнхийн манан холдохгүй айдас гэрэлт хүчийн цагаар ширтэхэд аяа мянган одны гэрэл адил тунгалаг сүмбэр. Уйдшгүй эрхээр удаан ноёлог сүндэрлэж умрын уулс мөргөлчин адил араасан хошуурн үүлэн гол мөч бүрийд бэлээр нь хөвөн өнгөрч үлэмжийн ариун тэнгэрийн зайд оршино. Орчлонгийн салхин оройг нь илбэж зүүрмэгт дарагдах цагаар орой үдэшгүй нөмгөн боргонгоор цайвар аялгуу цуурдан омогт бүрэгдэж бэлнийх нь хисаанд бөөрн эргэлдэж орох газраа хайх мэт хавцал хэрниснэ. Аяст дэлхийн жамаар зун цаг ирлээ ч ай хөөрхий өнгө улирал энэ ууланд хамаарахгүй амьтны үрийн сэтгэлийг амрагаас нь илүү өмүүлэх ад гэрлийн хувилгаан ураан хаан хөх уулс минь яргай тансар салхин гүн зэрэглээг хөндөхөд хаш цасан уулнаа бүрүүлийн усанд үзнэм чиргаа модтой ганундан харлаг сүүдэр зүүрмэглэж халиах нүдний үзэсгэлэнд гэрэлт сүм мэт харагдана. Хүмүүл гишүүн соёолоод хөрсний чийг гүйцэхэд хөндүр зүрхний угт ижий аав минь бодогдоно. Удган голын усыг цасны шимээл сэлбэн ураан хаан хөх уулс уйдшгүй сүндэрлэнэ. Бэлэгт жумгийн дэргүлж авсан энэ уулнаа би шүлэг бичиж амандаан өвсзүүж хэвтэнэм. Асганы нарны наагуур тунгалаг бороо зүсрэх нь 13 охин гэзгэн сүлжин зогсох шиг. Зэлүүд хөх уулсын тэнгэрийн нүд мэт сайранд зогдрон дугтжих тогрууд дорны нарнаас ирэхэд өнгөт мандлын доогуур хөшигн зэрэглээ сүүмэлзэж өвгөдийн гунигт нүдэнд сарны туулай хоргодоно. Умрын хонгор салхин нөмгөн зэрэглээг хөндөхөд уяан таарсан хүлэг шиг уулс алсад дөмөлзөн хас тэнгэрийн үлэмэд халахын тал цэнхэрдэж хадан цохойны орой дээр хан үлэр бөөрнөө. Мөнх цаст уулс зүүдний алсад толиорч мөнгөн товч шиг гэрүүдэг хөгөнтэй хургас шиг цайран зүүн хойдын жилэнд эртэлж унсан шүүдэр зүрхэн тус газар хөнгөн гунигийг үүсгэн чимэг сайт улирлын алтан нар мандахад чиг зөв салхин бүлээн аяс эгшиглүүлэн чийг даасан өвсөн тогсны өдөмт гэрэлтээд чичирхүүе алтан үрэлсийг бөмбөрүүлнэ. Нөмгөн хөнгөн үйлс нөмөр бараадан ирэн нөөлөг ихт газар хүн амьтан тогтно. Цаг мөнхийн уулс цас мөсөөр дүүрэн салига залуу насандаан халига шүлэгээн бичнэм. Цандсан одтой 13 дугаар сарын цасан хунгарт бие мэндэлсэн ураанхан хөх уулс гэрлээр давалгаалж умрын салхиар хавар тэнүүчилсэн тэрсэд мөнхийн гэрэл шидэгч ууланд тэрлэг гандам зуны сарууд ирэхгүй зэрвэс нүдийг зүүдний манантай хөвөртөхөд зэрэглээ тэнд хаялга болж чадахгүй. Үдийн наран цэмрэг зэрэглээ нимгэн мөс мэт гадигтан үчийн цэвэр хүлээлгүй шилэн толбоор цэрэгтэн товч харшиг чимээнээр жинлэх дуун түгж товцог хадны шилээс хан тас ниснэ. Ураанхан хөх уулс уйдшгүй сүндэрлэнэ. Сүндэрлэнэ.